ачаа сонирх цолчууд та энэ өдөр мэндий хүргэж байна. Тэгээд за би энэ зүйлийг яах гэж оруулж байна вэ гэхээр те сая юу хүмүүсээс ингээд тэгшмийн арга барил гээд одоо тэр нэгний хэрэгэлдэг хүмүүсийн одоо арга барилыг яаж ажилтдаг ямар учиртай ингээд надаас асуугаад байна. Тэгээд за би бол нэг тийм бол одоо их юм энийг ингээд яривал айгүй их юм болно. Тэгэхээр яг хуу ерөнхийдөө яаж ажилтдаг талаар нэг жижиг гейм бичлэг оруулъя. Нэг богино бичлэг. За ер нь яаж ажилтдаг вэ? За одоо бол би яг таам гарах гэж байгаа хэсгээр оруулъя. За ер нь бол одоо ингээд энэ арилжааг ингээд харахад за ингээд лага харахад за ер нь бол ингээд одоо доо өдрөлтэй нэг цаг доо өдрцэн тий. Ер нь бол ингээд дээш өсөх гэж ч магадгүй гэсэн ингээд юу харуулж байгаа хгүй. Хандлага. Тэгэхээр нэг цаг нэг гэж харагдчихэ. За төнгөд нөө бид төр чи мэдээж нөө том цагаа цагаас жижиг цаг руу явдаг шүү. За нэг цагийн хувьд бол одоо доо өдрчсэн тий. Одоо пүлбэк явагдчихэ. Энэ пүлбэк явагдаад дээш баа яа одоо орноос. За төнгөд жижиг цаг дээр одоо бидний энэ арилж байгаа цаг. За тэгээ тэр цагаа харангууд. За яа дэг вэ гэхээр. За нэг ихэд бүр жижиг цаг нь болчихсон. За тэр яа дүүгээр ингэ харахаар за ер нь бол юу гэдэг яг тэгшимийн арга барилын хувьд бол ер нь бол хамгийн гол юм байна бол одоо тий. За элет үеийн 5 давлгаа гэдэг нь бидний давлгаа 2 дахь давлгаа 3 дахь давлгаа 4 дахь давлгаа 5 дахь давлгаа гэдэг нь шийддэг тий. Тэр бол одоо энэ хэсгийн арилж байгаа авах гэж байгаа санаахгүй. За элет үеийн хувьд за тэгэхээр тэгшимийн арга барилын хувьд яах вэ гэхээр ер нь бол одоо нэг юм явсан доогийн өвдрлийн эсрэг доогийн өвдрлийн тэгцэн байна шүү дээ. Доо энд өвдөд тэгээд тийш ингэвс. За доогийн өвдрлийн эсрэг нэг чигний юм огцон хөдөлгөөний буюу одоо ийм хөдөлгөөний бол юу гэж үздэг вэ хөөхгүй. Одоо ерөнхийдөө шилжүүлэгч гэж үздэг. Тэгэхээр өвдрсэн доог маань энд дээ. За тэгээд энд доо өвдсөн эсрэг гэж байгаа гэсэн байна. За тэгээд өлөнгөтэй тийш өвдс. За тэгэхээр бол одоо энэ хөдөлгөөнийг бол одоо яах вэ тий? Төнгөдийн шилжүүлэгч гэдэг нь хөдөлгөөн аа юу гэдэг одоо яг одоо Фибоначчи төсөл ашиглаад юм гэдэг нэг юм 50% тавиал. Тэгвэл тэгвэл зөвөрөл одоо яг авах хэсэг ашиг юм гэвгүй анхны одоо хамгийн лоу цагийн татангууд дээшээ бол одоо энэ хинжээ гараад ирдэг. Энэ хинжээ гараад ирдэг. Ингээд одоо яах хэвчтэй юм гэхээр эндээсээ бол ерөнхийдөө одоо дээшээ явах одоо тэгшмийн буюу тийм яг одоо яг одоо эндээс өвсө энэ хэмжээ ер нь давтж хөдөлдөг гэсэн үг байхгүй. За тэгээ яг ерөнхийдөө бол нэг давтж хөдөлдөг болохоор яг фрактал гэж болоос яриад гэдэг нэг хийсэн хөдөлгөөнө давтдаг гэхээр за тэгэхээр одоо бол би ингээд энэ pool back нь дээрээс нь дээшээ бол одоо байд на гэсэн үг. За тэгэхээр одоо бол энд одоо ингээд ерөнхийдөө buy зэрэг хүлээгээ сууж байна. За энэ бол одоо jump 100 гэдэг одоо synthetic index төр тий. Одоо хүлээгээ гэж байна. За тэгээд нэг талаасаа юм. За нөгөө талаасаа нэг цагийн line дэвж байна. За хоёр дахь цагийн line дэвж байна. Гурав дахь цагийн line дэвж байна шүү дээ. За тэгэхээр би бол энэ цагийг дуустал хүлээ. Одоо энэ цинкэр хүртэл тий. Энэ хүртэл хүлээр гэр чинь 19 цаг. За юуны цагаар бол 19 гэж. За энэ цагийг юуныхээ цагаар Монголынхаа цагтай явахгүй бол өөрчлөгдсөн байна. Шанхай, за Гонконг гэхэр Монголын цагт болчихно. За энэ дээр. За шиг 3 цаг. Одоо цаг 2 цаг 20 минут. За 3 цаг гэдэг чинь одоо би шөнийн одоо 3 цагт бол одоо бай ярилж байгаа энд хийнэ гэж сонж. За тэг юм уучсан би 3 цагт буюу одоо энэ цинкэр дээр ирэх үед бол одоо бай ярилж байгаа дээшээ this fire чиг дэшин. За тухайн үед бол stop loss яаж тавигдсанаас тодорхой болно. За тэгээд ямар ч гэсэн бол одоогор бол нэг ийм хүн шийдвэр бол гарнаа хүлээгээ байж байгаа. За тэгэхээр юу яа? Одоо би яг одоо энэ үед хөдөлмөр юм аа. Өөрөө одоо яг яаж хөдөлсөн тийм. Одоо хурц ирээд дэшин явах хэрэгтэй. Энэ хөдөлмөрийг яг яаж хийжсэн талаар бичлэгийг эсвэл хугацааны дараа оруулъя. A few moments later. За ингээд нөгөө нэг түрүүний миний ярьсан jump-ийн хөдөлгөөн би нөгөө нэг юм дээрээс байднаа. Одоо
тий. За яг одоо би бол нөгөө одоо энэ 15 цаг эндээс одоо шөнийн 3 цагт эндээс байднаа гэж бодож байсан. Тэгсэн чинь хөр маань тэр чигтээ өсөж явж байгаа хэмжээнд дутуу ансан. Яг хүлээж хүлээж чад сая бол яг энэ дээр орж ирэхэд байдаад тэгээнгээс хэмжээ. За энэний бол одоо явах цаг нь юу гэсэн юм бэ? Энэс илүү бол явахгүй. Хэмжээ нь жаа цагний нэ. За тэгэхээр энэ явж байгаа хэмжээ, энэ явж байгаа хэмжээ хоёр л юу гэсэн ингээд яг ижил таардаг. Одоо энэний дараа юу хийх гэхээр мэдээж нэг цагийн зургийг харна. Энэ бол 5 минут дээр хийсэн одоо хөдөлгөөн багхай. За нэг цагийн зургийг харсан чинь индин дэнгаас энэ дохролд орж ирээ, дээш орж ирээ, ингээс гомгоо ингээд гараад ирчин. Тэгэхээр дараагийн лав бас одоо юу явах боломжтой. Одоо нөгөө нөгөө өсөлтийн тий ногоон лав гарах боломжтой. Одоо өсөлтийн ногоон лав гарахаар яах вэ? Дахиад яг ижилхэн нөгөө нэг юм одоо миний төрийн хэсэг шилжүүлэх царж ирээ л. Ийшээ одоо энэ хэмжээг дээшээ унаа л гэсэн. Тэгэхээр яах вэ гэхээр эндээс өсөөд унаа дахиад ингээд хөрөнгө жаап бол цааш өсөн гэсэн үг л тэгээд тэр бол яг тэгш шимийн хөдөлгөөн дээр тэгш шимийн одоо стратеги тэгш шимийн арга барил юм бол арилжааны ерөнхийдөө одоо юу бол ингэжл ажилтдаг ингээд одоо яг л энэ одоо хөдөлгөөнөөр арилж ажилтдаг. За энэ дээр мэдээж нөгөө нэг лааныхаа өнгийг харж ингээд лааныхаа одоо өнгийн дагуу байдах лааныхаа өнгийн дагуу сэлдэг тий тав цагийн лаа ногоон байвал байдал улаан байвал сэлдэг ч ингээд ерөнхийдөө яг иймэрхүү байдлаар арилжаа хийдэг байгаа. Тэгээд за тэгээд миний хэрэгэлдэг арга барилын ерөнхийдөө бичлэг маань энэ үрээд өндөрлж байна. Тэгээд баярлаа, баяртай.